За бүгдэрэ өнөөдрийн хичээлээр үнийн тогтворжилтын талаар ярилцах болно. Европын төв банкны удирдлаг зөвлөлийн тодорхойлсноор үнийн тогтворжилт гэдэг нь евроогоор худалдаа хийдэг орнуудын хэрэглээний үнийн индекс нь өсөлт жилэс жил 2 хувиас доогур байхыг хэлнэ гэсэн байдаг. Өөчлөр та энийг арай ингэж нэр тайлбаржихгүй юу? За тэгвэл бүгдээрээ үнийг дэлгүүртээ сагстаа зөвлөлдж үзье. Дотор нь талах, улаан ойлс, ус, гутал, компьютер гэх мэт төрөл бүрийн хүнс болон бараа бүтээгдэхүүн байгаа гэж бодъё. Эдгар Саксен доктор байгаа бара бүтээгтүүний үнийг тогтмол хийвч жилийн үнийн өсөлтийг тооцож боддгийм. Зарим ховорхон тахиалдад үн буурх үзэгдэл гардгаа. Үндсэндээ үнийн өсөлт нь 2% зга гарсан бол үнийн тогтворжилт гэж үзвэл бий болдог. Одоо ойлгомжтой юу? За тэгвэл дахиад эхнээс нь эхлэе. Бид нарт ягаад мөнгө гэдэг зүйл байдаг юм бэ? Хэрвээ мөнгө гэж зүйл байдгүй байсан бол бид нар хоорондоо бараа солилцож наймаа хийх хэрэгтэй болно. Жишээ нь нарийн боовч хүн үсчэнд ороод яаж үсээ засуулах вэ? Мэдээж өөрийн байрсан талхал санал болгоно. Харин нөгөө үсч нь талх авахыг хүсэхгүй байвал яах вэ? Тэр төлбөрөө юугаар авах вэ? Ингээд асуудалтхан төвхтэй болж байгаа юм. Үүнээс л үүдэж мөнгө гэж зүйл бий болсон юм. Ямарваа нэг худалдаа наймаа хийхэд хялбар болох гэж тэр шүү дээ. Тэгхтээ мөнгө гэж зүйл үргэлж өнцөнтэй байгаагүй ээ. Юмны үнд тэнгирт хатсан ууй Хүх. Юулахны нэвэ? Хоёула хаана байна аа? Мэдхимэлгэ. Юутач би их өлсч байна. Тэрийг хардаа. Заавэз. Дөрөвөн зосоор юу авч хөрхөвл? Та юу авмаар байна? Эннээс хоёрыг. Наад мөнгөчөө хөрхгөө. Энэ хүн үнэ нэмч гэлээ штэ. Ягад нэмж байгаа юм бэ? Ягаад гэвэл хүмүүсийн гар дээр ахиу мөнгө байна. Худалдаж авах бараа бүтээгдэхүүн энэ ш байна. Миний бялууны эрд тэрэгцээ өссөн. Гурлийн үнж нэмэгдчихсэн. Би тэрмчинд ажлын хөлсөөг нь модны үнж мөн адил нэмэгдсэн. Тиймээс нарийн бов өртөг өндөртэй гарч игаа. За дараагийнх нь. Сэн азовсны хэрэггүй. Та хоёрт дахиад жаахан түмгэрхтэй. Гайхалтай. Та над маш ихээр л. Штгмээрхүү юм. Энэ хүн үнэ холмос нэмээд байхыг. Хоёулаа эндээс юм худалдаж авч чадахгүй юм байна. Гэี่ย, гуй тайд дах ха жах мөнгө хэрэгтэй юм байна л даа. Байзарэ, би чамаг таних юм байна. Чи ч нүний өсөлтөө штий. Оо, сайн байна. Чих ухаан тавчраас би энд байгаа хүмүүсийг мөнгөр шагна. Уггүй болохгүй. Хөх, ямар гоё юм бэ. Угвэ дэ яалаа гэж хитрхи их мөнгө байгаад бара бүтээгт хүнэн цөөнт тото байвал юмний үнэ өснө шүү дээ. Тэгэхэр мөнгө үн цэнэ алддаг байхгүй юу? Зөвхөн энэний төлөө хичнээн төгрг амлж байв нэгэч. Сарий өмнө арай хямдхан байсан юмсан. Өмнө нь худалдаж аваад болตก байсан чинь одоо очихディーхэ болжээ. Өмнө нь баянгал өсөх юм. Харин тэтгври мөнгө маань хэвээрээ. Хадгаламжинд байгаа мөнгө маань өдр өрх тусмал үнцээ нь алдаж байна. Иймэрхүү хийцэн үед ядарсныг нэгэлцэн уух юм даа. Тэгэхэр үнийн өсөлтөж энийг л хилдэг байх нь. Нэг ихэлж хүл зөксөохт үнэхэр төвөгтэй асуудал байна шүү. Үнэхээр хүрээд ирлээ. Эндээс хурд нь явууцгай. Шг энийг юм салла. Инхэд өнөө үед үний өсөлтөй хийх юмд юм байна. Тэр юмэдх юмсан? Баш европын ту банк үнийн тогтворжилт гэж яриад байсан шиг санахаа. Нэрэ тийм. Хоёул энэ тухай мэдээл нимж болох хэрэгтэй. Хүүе, тэрийг хардаа. Үшгөр. Үнийг тогтвортой байлгах нь таны хийх ёстой ажлуу. Яаж тэгдэг юм бэ? Би та хоёс туслая. За тэгээд югаар туслах. Йоо л да. Би 2 сая үний өсөлтийн мангас та дайралдаад ямар их хор уршид тардгийг харлаа л да. Танай байгууллага энийг хянах стые юу? Үний өсөлт хэм мангас гэсэн үү? Тийм ээ. Би 2 саяхан аа тааж энийг хэлэд байна л да. Үний өсөлтийн мангас энэ гэж юу? Өчүүхэн юм байна штэ. Тийм ээ. Өчр нь бидний гол үрэг бол үнийг тогтвор тавих ёстой шүү дээ. Бид үний өсөлтийн дунд хуцааны турш 2% дотор барихыг ирэх мөчлөг ам болгоч ажилддаг юм. Яаж тэгдэг юм? Бид нэр ихлэлийн төвтийн товчлолтод ямар нэгэн эрсдэл байгаа эсхийг хардаг. Инхийн тулд хоёр төрлийн судалгаа хийдэг л дээ. Нэгдүгürt бид ихэд хэдэн хүчин зүйлүүдийн хямд, жишээ нь эдийн засгийн өсөлт, газрын тосны үн, өөр өөр хил хязгаард бараг бүтэ түүний үнийн өн өсөж чадах хүчин зүйлс гэсэн үг. Харин хоёрдугаард би эдийн засгт хэр их хэмжээний мөнгөргэлдэж байгааг хямддаг. Ягаад гэвэл энэ дунд болон урт хугацаанд үнийн өсөлт бий болох магадлалтай байдаг юм. Ягаад тэр вэ? Өр дүмэн тохиолдож ирсэн үний өсөлтийн түүхүүдээс харахад нэг л зүйлэс үлдэлттэй байдаг гэсэн хэтер хийх мөнгө хүмүүсийн гар терэ эргэлдэж байсан гэсэн үг. Зах зээлийн цөнд тооны бараатыг хэмжээний мөнгөтэй вэв бил үнийн өсөлт газар авах эрсдэлтэй. Хүмүүс бүгдээ л зах хаас нэг төрлийн бялуу авахыг хүсэн тийм үү? Тийм ээ. Гэвч тэр үнийн өсөлт гэдэг ер нь юмны үнэ өсөхөд бий болдг үзэгдэл зөвхөн бялуу гарсагсахгүй бүхэл бара бүтээгтүн үйлчлэлгүй орно. Энийг тэгээ яаж шийтгэх? Жишээ нь нарийн боовчныг бүтээгтү Тэгтээ бид хүүгийн хэмжээг хэд байхыг токтоод юм. За би та хоёрт тайлбарлаж өгье. Чи банкнаас зээл аваад машин ч юм уу аль эсвэл хөрөвч авлаа гэж бодоход тогтоосон хүүгийн хэмжээг үндэслэн хүү төлнө. Өөрөөр хэлбэл хүүгийн хэмжээ гэдэг нь мөнгөний үнэ гэсэн үг. Тэх илэр мөнгөний үнэ аль эсвэл хүүгийн хэмжээ өндөр байх тусам мөнгө нэрлт бага байна. Хүү өндөр байх тусам хүмүүс банкнаас мөнгө зээлэхгүй штэ. Яг зөв. Тийм болохоор бид нарын үндсэн ажил бол хүүгийн химжиг тогтоох явд гэмшүүдээ. Тэгэж байж л юмний үн тодорхой хугацаанд тогтвортой байх юм байна. Яг зөв. Юмний үн тогтвортой байна гэдэг нь хүмүүсийн мөнгөнд итгэх итгэл дээж нэгс үг мөнгө хадгалах хөрнгө оруулалт хийхэд илүү хэлбэр болд. Та хоёр хэдэн сарын дараа дэлгүрэб бол юмний үн одоогийнхтой бараг өөрчлцөө байна. Үүнээс гадна үн тогтвортой байхд компанийд хөрнгө оруулалт хийдэг юм шүү дээ. Эний нэгэн цэгийг тэлж ажлын байрыг бий болгодог юм. Ин гэхдээр уус орман цэсэглэн хөвж нэхсэн үг тийм үү Тэхээр энэ нөхөр том болготусан эдийн засагт хүндрэл учруулдаг Хүмүүсийн мөнгөнд итгэх итгэлийг хурдлаа алдагдуулдаг Тийм болохоор Европын төв банк Европын системэн ажилчд бед ажилда маш хариуцлагатай ханддаг Та Европын систем гэсэн үү Тийм э Европын систем гэдэг нь Европын төв банк болон Европын холбооны гишүүн орнуудын үндэсний төв банкуудыг хэлж байгаа юм Бид нар зөвхөн энэ нөхөрийг хянаж зөксөхгүй өөр зүйл ч бас хяндаг Тийм Тэмээ энийг хардаа энэ бол дефляц. Тэрн нь юу гэсэв? Дефляц гэдгийг үнэ буурахаас үзгедлэгж ойлгож болно. Сайхан сонсогдож байна. Яла гэж эн чин инфляцтай нэгдэл эдийн засагт сөрөг нөлөө үзүүлнэ шүү дээ. Жишээ нь хэрвээ бүх юмны үнэ аажмаажмар буураад байвал хүмүүс худалдаж авах гэж байгаа зүйлөө хойш нь тавьж долоох нэгэн дараа улам хямдрахыг хүлээв. Гур сарж хүлээж маагүй. Ун тэдли компаниуд уч мөн адил хөрөнгө оруулалттай хайшлуулан ингэ гэхлэр эдийн засаг их хүнд байдалд орно. Энэ хоёр залуучин бас аюултай юм байна шүү. За тэгвэл Европын төв банк болон Европын холбооны гишүүн орнуудын үндэсний төв банкуудын ирэх мзорилгын юу? За. Үнийг тогтвортой байлгах. Сайн бай. Бас үний өсөлтийг мангаста тэмцэх. Яах вэ? Тэгэж нэрлэж болох юм. Яа.